Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын их хурлын гишүүн Д. Энхтуяа А. Ганбаатар нарын 65 гишүүнээс 2026 оны 6 сарын 22-ны өдөр Улсын их хуралд өргөн мэдүүлсэн асрах үйлчилгээний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцэх эсхийн асуудлыг Хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хороо 2026 оны 6 дугаар сарын 30-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Асрах үйлчилгээний тухай хуулийн төсөл нь асрах үйлчилгээний эрх зүйн үндсийг тогтоож, асрах үйлчилгээний төрөл ангилал хэлбэр, үйлчилгээ үзүүлэхэд тавигдах шаардлага, үйлчилгээ үзүүлэгч болон үйлчилгээ авагчийн эрх үүрэг, талуудын хамтын ажиллагаа, хүний нөөц, сургалт, санхүүжилт, төрөөс үзүүлэх дэмжлэг, хяналт, хариуцлагатай холбогдсон харилцааг цогцоор нь зохицуулахад чиглэсэн болно. Хуулийн төсөл батлагдсанаар асрах үйлчилгээний эрх зүйн орчин анх удаа бие даасан хуулиар бүрдэж, үйлчилгээний төрөл, хэлбэр, шаардлага, хүний нөөц, санхүүжилт, хяналт хариуцлагын нэгдсэн тогтолцоо бий болох, асрах үйлчилгээний хүртээмж чанар сайжирч, ахмад настан, хөгжлийн бэрхшээлтэй иргэн, хүүхэд болон бусдын тусламж дэмжлэг шаардлагатай иргэд хэрэгцээндээ нийцсэн үйлчилгээ авах боломж өргөжиж, төр хувийн хэвшил, төрийн бус байгууллагын хамтын ажиллагаа өргөжиж, асрах үйлчилгээний салбарт хөрөнгө оруулалт, шинэ үйлчилгээ, мэргэшсэн хүний нөөц бий болох хэрэгцээ үндэс бүрдэнэ гэж хууль санаачлагч үзсэн байна. Асрах үйлчилгээний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албан татварын хуульд нэмэлт оруулах тухай, үндэсний баялагын сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, асрах үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төсөл батлагдаж хэрэгжиж эхэлбэл хууль санаачлагчийн боловсруулсан хууль тогтоомжийг хэрэгжүүлэхтэй холбогдон гарах зардлын тооцооны тайланд дурдсанаар төрийн байгууллагын хэмжээнд жилд нийт 5 тэрбум 515 сая 700 мянган төгрөгийн нэмэлт санхүүжилт шаардлагатай гэж тооцсон бөгөөд үүнд төрийн байгууллагын нэмэлт үйлчилгээний зардал 2 тэрбум 959 58 сая төгрөг, жилд 3 жишиг төв байгуулах зээлийн хүүгийн татаас 1 тэрбум төгрөг, хүний нөөцийн сургалт 600 сая төгрөг, хөдөлгөөнт асрах үйлчилгээний төвийн санхүүжилт 958 сая төгрөг тус тус багтсан байна. Хуулийн төслийг дээн парламент цахим хуудасад байршуулж иргэд олон нийтийн саналыг авсан байна. Байнгын хорооны хуралдааны хуулийн төслийг хэлэлцүүлэх үед хуулийн төсөлтэй холбогдуулан Улсын их хурлын гишүүн Наранбаяр асрах үйлчилгээний шинэ төрөл Монгол улсад хөгжих хэрэгцээ үндэс бүрдэж байгааг онцолж, хүн амын насжилт бэлтгэгдсэн боловсон хүчнийг гадаад улсад орнуудад алдахгүй байх, ажиллах нөхцөлийг нь сайжруулах, хувийн хэвшлийн оролцоог нэмэгдүүлэх асуудлаар Улсын их хурлын гишүүн А. Ганбаатар төр хувийн хэвшлийн түншлэлийг хөгжүүлэх, ахмад настыг ганцаардах нөхцлөөс сорьцон сэргийлж, тэднийг нийгмийн харилцаанд оролцоход дэмжлэг үзүүлэх талаар Улсын их хурлын гишүүн Нарантуяа Нараа хуулийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлж, хүний нөөцийг бүрдүүлэх чиглэлд анхаарах талаар тус тус үг хэлсэн болно. Асрах үйлчилгээний тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн аж ахуйн нэгжийн орлогын албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, ажиллах хүчний шилжилт хөдөлгөөний тухай хуульд нэмэлт оруулах тухай, нийгмийн халамжийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, нэмэгдсэн өртгийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, үндэсний баялагын сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, асрах үйлчилгээний тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслүүдийг байнгын хорооны хуралдаанд оролцогчдын олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын дарга гишүүдээ, асрах үйлчилгээний тухай хууль болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлэлцсэн талаарх хүний хөгжил нийгмийн бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа.